Арим ил хөрвөө үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 оны дугаар эхлүүлэн басан байна. Мэдээллийн товчлонтой танилцсан уу? 1996 оны төгсөгчдийн нэрэмжит математик олимпиадын дүн гарлаа. Өнгөрсөн 7 оны байдлаар замын хөдөлгөөний 222 зөрчил бүртгэгдчихэ. Хүүхдтэй зөв бусаар харьцсан цэцэрлэгийн багш нарт өндөр хариуцлага тооцсон. Төмийн зам болон залуу бөхчүүдийн тойргийн барилдаа болно. Манай аймгийн нийт нутгаар хүүд нэрч чангарах төлөвтэй байна. Эдгээр олон босод мэдээ мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарал хандуулна. Мэдээлж байна. 1996 онд 1-р сургуулийн цолмхөө багштай төгссөн 18 ангийн төгсөгчдийн нэрэмжит математик олимпиад амжилттай олж өнгөрлөө. Олимпиад нь 7 насны ангилалд 340 гаруй хүүхэд оюун ухаанаа сорин өрсөлдлөө. 1996 оны төгсөгчдийн нэрэмжит математик олимпиадын шагнал хардвал үйл ажиллагааны үеэр төгсөгчдийн зүгээс төрөлх сургуультай мөн хичээл зааж байсан багш нартаа хүндэтгэл үзүүллээ. Энэ удаагийн олимпиад ихний дөрвөн байрны медаль өгсөөр онцлогдсон юм а. Олимпиадын дүн танилцуулгад 6-р ангиас цогцлбор 1-р сургуулийн сурагч төгөлдөр, 7-р ангиас цогцлбор 1-р сургуулийн сурагч Чой Жамц, 8-р ангиас цогцлбор 2-р сургуулийн сурагч Тэмүүжин, 9-р ангиас Ус Эрдэнэ Махлах сургуулийн сурагч Дава Баяр, 10-р ангиас цогцлбор 2-р сургуулийн Лагв Баяр, 11-р ангиас Өмнө Говь сумын Ахлах сургуулийн сурагч Гантулах, 12-р ангиас цогцлбор 2-р сургуулийн сурагч Ган Төгтөх нар алтан медалийг хүртсэн байна. За энэ манай төгсөлтийн одоо 1996 оны математик гүнзгийрүүлсэн сургуультай ангийн 20 жилийн ой нэрэмжит бас анхны арга хэмжээ зохион байгуулагч байна. За ингээд нийт математик гүнзгийрүүлсэн сургуультай ангиуд маань уламжил болгоно ингээд жил болгоно. Математик олимпиадыг аймгийн хэмжээнд өөрсдийн төгсөө ангиас ханд зохион байгуулдаг. За энэ удаагийн 6 дахь олимпиадыг бол 96 оны цолмхөө багштай ангийнхан маань зохион байгууллаа. Олимпиад нь нийтээ 340 гаруй хүүхэд оролцсон. За энэ удаагийн олимпиадад 6-аас 10 дугаар ангийн хүүхдүүд маань нэлээд идэвхтэй сайн оролцлоо. За ингээд нийт оролцсон хүүхдүүд эцэгчүүдэд бол бүгдээрэнд нь баярласан талаарстай илэрхийлье. За энэ удаагийн арга хэмжээ маань бол 20 жилийн өн төгсөлтийн хамгийн анхны арга хэмжээ байгаа. За энэ арга хэмжээг бол энэ удаа зөвхөн манай ангийн хувьд бол зохион байгуулсан. Дараа бол нийт төгсөлтийн хувьд бол нэлээд томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулахаар бас анги бүрээс комисс гараад одоо хамгийн анхны арга хэмжээ маань бол 4 сард зохион байгуулагдах Улаанбаатар зохион байгуулагдах Сагсан мөнгийн хэмжээний арга хэмжээ байгаа. Энд нийт бол 20 гаруй төгсөгчдөд ангиуд оролцдог байгаа. Ус аймгийн Улаангом сумын 10 жилийн 1-р дуун сургуулийг 1996 онд төгссөн Бэ Солонхөө багштай математикийн гүнзгийрсэн сургуультай 19 ангийн нэрэмжит математикийн олимпиад 15-16 оны өдрүүдэд амжилттай болж өндөрлөө. Энэ олимпиаданд Ус аймгийн Улаангом сумын төвийн бүх сургуулиуд болон хөдөө орон нутгийн сургуулиудын нийт 340 гаруй сурагч нар 6-аас 12-р ангийн төрөлд бол өрсөлдлөө. Нийт одоо 28 байр эзлүүлж медаль өргөмжил мөнгөн шагналыг шагналаа. Олимпиаданд Өмнө Говь, Наранбулаг, Тэс зэрэг сумдын сурагч нар ирж оролцсон их баярлалаа. Энэ жилийн олимпиадын онцлог гэдэг бол 2016 онд Юуц Эдэнбалын нэрэмжит цогцлбор 1-р сургууль байгуулагдсны 90 жилийн ноо тохиож байгаа. Мөн одоо Монголын төр нийгмийн нэр сэтгэлт нь Маршал Юмжагийн Сэтэн Болгоо Мендельсний 100 жилийн ой. Мөн 1945 оны тус сургуулийн төгсөгч Монголын төр нийгмийн нэр сэтгэлтэнд Жамбын Батнахгүй Мендельсний 90 жилийн ой гээд одоо олон том охин ойнууд авахтсан. Мөн одоо манай 96 оны 19 ангийн төгсөлтийн 20 жилийн ой гэдэг ийм олон онцлог үл тохиосноор одоо энэ олимпиад онцлог байгаа юм аа. Тус олимпиадад аймгийн төвийн бүх сургуулиас гадна 8 сумын сургуулиас хүүхдүүд ирж оролцож амжилт гаргасан юм аа. Шагнал авсан сурагчдын сэтгэлээс хуалцлаа. Мөнгөн медаль авсан, 2-р орсон. Математик хичээлийн юу нь гоё байдгийг? Тоо утга нь гоё. Урд нь урд нь хичээлд амжилт гаргаж ирсэн үү? Гаргаж ирсэн. Улаангом олон удаа медаль авчихсан. Бас баруун мөсөс медаль авчихсан. Хүүхдүүдэд амжилт юу шилдэг вэ? Математик сурал зарайлан шилдэг. Тарайлан сумын ахлах сургуулийн математикийн багш Оюнгэрл гэдэг багш бэлтгэсэн. Намайг ингэж бэлтгэж амжилт гаргуулсан Оюнгэрл агштан баярлалаа гэж хэлнэ. За 1-р сургуулийн гүнзгий ангийн 20 жилийн ой нэрэмжит математикийн олимпиаданд өмнөөсөөс хүрэлцэж оролцсондоо баяртай байна. Энэ олимпиад нь бас олон хүүхдийн оюуныг бас дэмжсэн,
багш нарын ажлыг дэмжсэн, эцэгчүүдийн урам зориг, эцэгчүүд бас хүүхдэд анхаарах тэр ажилд нь бас дэм болохоос юм буянтай ажил байгаамаа. Энэ олимпиад одоо 6 дахьчлалда явагдаж байгаа. Энэ олимпиадын уламжлал болгоо явуулдаг нэгдүгээр сургуулийн хамт олон төгсөгчд нь бид бүхэн багш нарын зүгээс баярлаж байгааг илэрхийлье. Манай Юмдгуул сумын алт сургууль 17 хүүхэд сурагчдын бүрэлдэхүүнтэй ирж оролцоод 11-р ангийн сурагч ганд тулаг алтан медаль, 8-р ангийн сурагч солонго хөрөнгө медаль, 6-р ангийн сурагч бадам гару хөрөнгө медаль хүртсэн ийм амжилттайгаар олимпиадыг өндөрлөөд олимпиадын үйл ажиллагаанд оролцоод одоо буцах гэж байгаа байж тайна. Цаашид бас энэ ажлыг санаачид явуулж байгаа хүмүүстээ амжилт нь аз жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Баг гаун нэг жил тий анх 1-р ангиас 2-р ангиас л матта ол бодцоож гэсэн давталганд нь. Урдны ямар ямар амжилт гаргаж байна? Урдн аймгийн аврагаас алт мөнгө авчихсан. Стандартын 2 алт 1 мөнгө. Баруун таа амгийн алт мөнгө. Математикийн хичээлийг судлах нь одоо юунд хэрэгтэй байдгийг мэдэх. Математикийн хичээл нь болохон нэг амьдралыг улам нэг өдөгөр тийм гоё нэг олон талаас нь сэтгэж тийм харахад гоё сайхан санагддаг математик. За бэлтгэн багштай андаж байгаа. Багштай их баярлалаа гэж хэлээ та. Одоо өдөр хүртэл одоо ийм сайн одоо олон бодонд алт мэдлээ хаосан. За мэрэгч одоо төсөхөн мэрэгч ямар хүн болый гэж бодож байна? Ямар мэрэгч хүн болый? Эдийн засагчлал болый гэж бодож байгаа та. Угалимбатын 2010 онд 1992 онд төгссөн төгсөгчд санаачлал явуулсан бөгөөд жил бүр нэг төгсөл зохион байгуулдаг уламжлалтай юм а. Дараа жилийн Угалимбатын 1997 оны төгсөгчд зохион байгуулахаар болсон байна. Мэдээлэл хөтөлбөрт хамт байгаа үзэгчдэд баярлалаа. Манай мэдээлэл хөтөлбөр содон мэдээ бүрлэнгаар үргэлжилж байна. Өмнөд байнгын газар хөдөлжээ. Тус аймгийн Мандал уус өмийн Баян Ушуу багийн нутаг Сумаас зүүнзөгт 31 км Алгын Улаан цав гэдэг газар өчигдөр буюу 11-р сарын 17 оны өдөр 12:47 минутанд 3.7 магнитудтай газар хөдлөлт болсон тухай Одон Орон геофизик бүрэлдэхүүнээс мэдээллээ. Онцгой байдлын ерөнхий газраас Тус аймгийн онцгой байдлын газраар дамжуулан Мандал уус өмийн засаг даргын тамгын газрын дарга мөнх дасангаас тодруулахад ямар нэгэн чичирхийл мэдрэгдээгүй хохирол байхгүй гэж мэдээлсэн байна. Өнгөрсөн амралтын өдрүүдэд ихэнх нутгаар цас орж цасан шуурх шуурсан. Цасан шуурхны үеэр иргэд автомашиндаа цасанд боогцсон гэсэн дуудлага цохилсан байна. Онцгой байдлын албаны албан хаагчид Төв Өвс Говьалтай аймагт цасанд боогцсон 160 орчим иргэний аюулгүй байдлыг хангах ажиллаж 30 гаруй автомашиныг цаснаас татан гаргажээ. Цаг уурын байгууллагаас ирүүлсэн мэдээллээр цаашдаж ихэнх нутгаар цас орж хүүтний ирж улам чангарах төлөвтэй байгаа тул иргэд мэрэгжлийн байгууллагаас өгч буй сэрэмжлүүлэг мэдээлэл ач холбогдол өгч цагаараа мэдээллийг тогтмол сонсож цасан шуурхны үеэр замд гарахгүй байх зайлшгүй тохиол дайн зам архта техникийн бүрэн бүтэн байдлыг хангах, хүрцгэх мэт багж хэрэгсэл базаах, шатхууны нөөстө явах, дулаан хувцас халуун хоол хүнс бэлтгэн аюулгүй байдлаа хангаж явахыг онцгой байдлын ерөнхий газраас анхаарууллаа. Зүүдний гуйлах шүлгийнхээ утга агуулгыг тайлбарлах сухтаа төрийн сонирхол жүжигч нь сосор барам ийм бухимджээ. Тэрбээр урд нь бид бүгдээрээ гуйлагчд хэмээн хэлж байсныг нь сануулсан сэтгүүлчийн асуултад яах вдэ адилхан нь ядарсан ус байж бид нэг нэгнээ гуйлагчин гэж их хэлэх юм. Бүр гутаан доромжилж зүхэж хэлдэг гэж зүүдний гуйлах шүлгийг бадаг бадгаар нь тасалж авч үзвэл их утга учиртай. Араг үрсэн нэжиг минь зэрэглэн дундаас ургуулж өгөөч гэсэн мөр би. Амд байхдаа хийх осон юмд мөргөж зул өргөөдл буддаа христч гинөө. Шал хутлаа юм шүтэж авахын оронд амд бурхан нэжиг ганц удаа мөрөгд яасан юм бэ? Архиунч тамтаж тамлчгаад шарил дээр нь очиод намайг уучлаарай би одоо сайн байна гэж мин гэлэр хилээд яахам? Тэр бол ёстой адгийн нарчиг гуйлахч аа. Адгоны тоосон дундаас аавгийн мортойч тороолгоод өгөөч гэж гуйж байна бас. Өнгөрсөн хойно юу ч гуйгаад нэмэргүй шүү дээ. Тэгэхэр бид яадаг алдсан гуйлахч юм шүү. Одоош тэгээд ер нь юм гуйдаг гуйлахчтай болжтэй. Хогт үүдэг синти гуйдаг гуйлахчны хооронд ялгаа ерөөсөө байхгүй. Нүцгэн ирээд нүцгэн бусдаг хорвоо тэр олон нод нь тэмдгэр яах юм бэ? Тэрний оронд өөрийгөө царайчилж өөрөөсөө гуйгаа гэж хариулсан нь олон хүн таалагдсан шүү.
Баянөлгийн аймагт аргал хонь зуудны иргэдэж бэлчээр өс тийжэлээр гачигдж эхэлжээ. Тус аймгийн Харьямат мөст бүлэг төсвөрд 400-500 орчим аргал хонь айлын хот орчим орж ирсэн нь тухайн нутгийн иргэдэд хилж байна. Тухайлбал айлын өвөлжөнд ойрхон 100 орчим аргал хонь уулнаас бууж ирээд байна. Малын бэлчээр булаагаад барахгүй утахгүй хорогдоод эхлэх төлөвтэй байна. Мал хамгаалах байгууллагын зүгээс урддах жилүүдэд тэдэнд өс тийжэл хүргээд өгдөг байснаа тэд энэ өвөл харагдахгүй л байна гэж улаан хус сумын малчин Аман гэлд ярьжээ. Аргал хоньны тоо сүүлийн жилүүдэд сайн өсөж өрссөн 2015 онд гадны анчид Хоёр угалзыг намнуулан орон нутгийн төсөвт ихээхэн орлого оруулсан тухай байгаль орчныхан мэдээлж байсан. Иймд мал сүргийн нэгэн эдл энэ ховор амтныг байгалийн гамшигаас аврах арга хэмжээ авах хэрэгтэй байгааг нутгийн иргэд хэлж байгаа юм а. Боловсрол соёлын шинжилгээ хааны яамны төрийн нарийн бичгийн дарга нийслэлийн боловсролын газар аймаг дүүргийн боловсрол соёлын газар хилцэн дарга нарт сургуулийн өмнөх боловсролын байгууллагын ажилтнууд хүүхдийн эрхийг зөрчсөн тохиолдолд хатуу арга хэмжээ авахыг үүрэг болгочээ. Өнгөрөгч 12 дугаар сарын 31-ний өдрийн 212454 тоод албан бичиг дурдсанаар цаашид хүүхдийн эрхэнд халдсан аль үйлдэл гарсан тохиолдолд тухайн багш удирдлагын багшлах эрх болон цэцэрлэгийн тусгай зөвшөөрлийг цуслах хүртэл арга хэмжээ авах боловсрол соёлын газраас нийт цэцэрлэгүүдэд анхаарал хөвч ажиллах багш нар зориулсан сургалт мэдээлэл хийх талаар ажлын төлөвлөгөөнд тусахыг боловсрол соёлын шинжилгээ хааны яамны нэгжийн дарга нарын нүхрлээс үүрэг болгосон гэжээ. Ингэсээр оны өмнө болон он гарсаар хүүхдийн бие насдаа гэмтэл өчрүүлсэн гэж олныг цочирдуулсан мэдээлэл хуулийн байгууллагын шалгалтаар үнэн мөн дотлогдвол дээрх хариуцлагыг хүлээхээр болсон байна. Дараагийн мэдээ хүргэе. Өнгөрсөн 7 өдрийн байдлаар замын цагдаагийн тасагт нийт 222 гондол бүртгэгдснээс согтугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 6 зөрчил гарч өнгөрсөн 7 өдөртэй харьцуулахад 1-1 өссөн үзүүлэлтэй байгаа юм байна. Замын цагдаагийн тасгаас хүүтнэр чангарч байгаа. Энэ үед жолооч нар хол замд явахдаа тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлаа сайтар хангахыг анхааруулж байна. Замын цагдаагийн тасгаас өнгөрсөн 7 өдөр замын хөдөлгөөн аюулгүй байдлын дүрмийг зөрчсөн 222 зөрчлийг илрүүлж холбогд гарах хэмжээ авч ажилласан байна. Жолооч нарын гаргаж байгаа зөрчлийн дийлэнх хувийг тээврийн хэрэгслэхээ бүрэн бүтэн байдлыг хангалгүй замын хөдөлгөөнд оролцож байгаа зөрчил эзэлж байгаа юм. Мөн согтугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил буурахгүй байгаа бөгөөд согтугаар тээврийн хэрэгсэл жолоодсон жолоочд замын хөдөлгөөн аюулгүй байдлын тухай хуулийн 27-гийн 1 заасны дагуу жолоодох эрхийг 6-аас 2 жил хүртэл хасаж мөнгөн тургуул ногдуулж байна. За өнгөрсөн 7 өнөخت мэн бол Ус аймгийн нутгийн дэвсгэрт мэн иргэд бол зам тээврийн услах хэрэг бүртгэгдсэнгөө. За нийт цогтуурлах хүмүүс зүйл хэрэгсэлдээ тээврийн хэрэгсэл жолоодсон 6 зөрчил бүртгэгдэж одоо замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн 27-гийн 1 заасаар одоо шалгагдж байна. За мөн гудамж замын чиглэлт дарааны замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль зөрчсөн 222 зөрчил бүртгэгдсэн байгаа. За энд байна нийтдээ 3 сая 500 мянга орчим төгрөгийн торгул оногдуулсан байгаа. За дээрх зөрчлүүд мэн гол жолооч нар мэн одоо гаргаж байгаа нийтлэх зөрчил мэн одоо юу гэхээр нь согтууруулах хүмүүс зүйл хэрэгслүүдэд тээврийн хэрэгсэл жолооч зөрчил мэн бол яг тассан зөвх согтохгүй байна. За энэ мэн одоо замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн 27-гийн 1 заасаар бол тээврийн хэрэгсэл жолоодох эрх 6 сараас 2 жилийн хугацаагаар хасгуулад дээр нь одоо 300 төгрөгийн хөлсөй дуудах хэмжээг 384,000 төгрөгөөр торгох тийм хуулийн санкцтай тийм зөрчил байгаа юм аа. Нэмэлтрээс жолооч нар мэн одоо замын хөдөлгөөнд оролцохдоо одоо согтууруулах хүмүүсийн зүйл хэрэгсэлд тээврийн хэрэгсэл жолоодохгүй байхыг анхааруулж байна. За мөн жолооч нарын мэн гаргаж байгаа нийтлэг зөрчлүүд байна бол тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж хөдөлгөөнд оролцохгүй байна. Тэгээ ялангуяа бол одоо шөнө өрөөний цагт бол гадна талын гэрэлтүүлэх хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангахгүй байна. Номерний гэрэл, хол ойрын гэрэл, за бутгарын гэрэл гээд дээрх одоо гэрэл төхөө бүрэн бүсэждээ одоо замын хөдөлгөөнд оролцох юм бол замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухайн 392 зааснаар болох нөө хөдөлмөрийн хөлсний дууд хэмжээний 25% тэнцэх хэмжээнд төгрөгөө 48,000 төгрөгөөр тийм тургах тийм өндөр тургуулын санкцтай байд учраас бас жолооч нар маань тээврийн хэрэгслийнхээ одоо хөдөлгөөнд оролцохын өмнө одоо тээврийн хэрэгслийнхээ бүрэн бүтэн байдлыг анхаарал нэг автомашины төөрчөд одоо гэрэл төхөө маань бүрэн бүтэн байна уу энэ тэргээ бас анхаарал хөдөлгөөнд оролцох шаардлагатай байна. За утгагүй одоо бас сар шин Монголын уламжлалт цагаан сар сар шинийн баяр болжгоо тоглоод болон хөдөө сумуудаас болно бас аймгийн төвөөс уран нутгаар руу чиглэсэн хөдөлгөөн маань бас нийлээдгүй нэмэгдэн за мэн хотоос бол хөдөө рүү чиглэсэн хөдөлгөөн бас нийлээд нэмэгдэх хандлагатай байгаа. За энтэй холбоотойгоор гадаа цагаагаар хөвгдөж байгаа учраас жолооч нар маань одоо хөдөө явахдаа бол тээврийн хэрэгслийн
бүрэн бүтэн байдлыг хангаж явах шаардлагатай. Бас цаг агаар хөтөрч байна одоо өөрчлөлтүүд. Тийм учраас одоо автомашинтай байвал зөвх тороос одоо гадлын паяалник энтэр одоо иж үрдлээ бол хангаж бас хөдөлгөөнд оролцохыг анхааралж байна. Улс цаг ургачны шинжилгээний албанаас мэдээлснээр сүүлийн өдрүүдэд их нутгаар хүүтнэр чангарах төлөвтэй байгааг мэдээллээ. Тиймээс жолооч нар аян замд гарахдаа тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлаа сайтар хангаж гарахыг анхааруулсан байна. Дараагийн мэдээ хүргэе. Сүүлийн үед цэцэрлэгийн багш нар хүүхдийн эрхийг ноцтой зөрчиж зөв бүсүүлэл гарах болсон. Тэгвэл боловсрол соёлын шинжилгээ хааны яамны нарийн бичгийн даргын зүгээс бүх аймгийн боловсрол соёлын газарт зөрчил гаргасан багш нар мөн сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудад хариуцлага тооцох талаар албан бичгийг хургуулсан байна. Сүүлийн үед цэцэрлэгийн багш нарын ёс зүй алдагдаж бяцхан хүүхдийг санамсаргүй болоо санаатай байдлаар зодож цохих зөв бүсүүлэл гарсаар байгаа мөн. Хамгийн сүүлд гэхэд олон нийтийн цахим хуудасаар Дундгуй аймгийн цэцэрлэгийн багш хүүхдийг хоол идэхгүй гэсэн нөлөө зодож байгаа бичлэг цацагдаж олон нийтийг сочирдуулсан эрх гарсан юм а. Тэгвэл хүүхдийн эрхийг зөрчсөн дээр хүүхдүүдийн талаар анхааруулга өгч мөн цаашид хүүхдийн эрхэнд талцсан аливаа үйл гаргасан тухайн багш удирдлагуудыг багшлах эрх болоо цэцэрлэгийн тусгай зөвшөөрлийг цуслах хүртэл арга хэмжээ авах талаар тусгагдсан боловсрол соёлын шинжилгээ хааны яамны төрийн нарийн бичгийн даргын албан бичгийг бүх аймгийн боловсрол соёлын газарт хургуулээд байна. Сүүлийн үеийн одоо цахим мэдээллээр ер нь янз бүрийн байдлаар бол одоо цэцэрлэгийн багш ёс зүйтэй холбоотой асуудлууд улсын хэмжээнд бол гарч ирсэн. За энэтэй холбоотойгоор одоо боловсрол соёлын шинжилгээ хааны яамны төрийн нарийн бичгийн даргын 2015 оны 12 сарын 31-ний өдрийн ажил сайжруулах тухай албан тоотыг бол одоо бүх аймагуудад хургуулсан байгаа. За энэ ямар учиртай гэхэлэр энэ сүүлийн үед гарч байгаа бөхшийн өсвөтэй холбоотой одоо хүүхдийн эрхэд халдах санамсаргүй болон одоо санамсаргүй байдлаар бол одоо хүүхдийн эрхэд халдах хүүхдийн эрхийг зөрчих багш бол өөрөө одоо санаатай болон санамсаргүй байдлаар одоо ёс зүйн алдаа гарах ийм байдал бол одоо улсын хэмжээнд одоо ийм байдал гарч байна гэдгийг бол яам анхааралтай авсан. Тэгэхээр яамнаас бол одоо бас сайдын сайд болоод яамны одоо нэгжийн дараа нарын зүгээс бол энэ албан тоотд одоо гаргаж энэ цэцэрлэгийн багшийн ёс зүйд одоо хатуу анхаарлаа хандуулж ажиллах талаар чиглэл ирүүлсэн байна. За энэ байдал бол одоо сүүлийн тэр цахимаар гарч байгаа ялангуяа тэр Дундгуй аймгийн цэцэрлэгийн багштай холбоотойгоор ийм асуудал үүссэн. За одоогийн байдлаар бол манай аймагт одоо яг тэр манай энэ багшийн ёс зүй хороонд болоод манай дээр бол одоо ийм одоо хүүхдийн эрх ёс зүй хүүхдийн одоо эрх зөрчсөн хүүхдийн эрхэд халдсан мөн одоо багш одоо багшийн ёс зүй зөрчсөн гэсэн ийм мэдээл одоогор бол ирээгүй байна. Ийм учраас манай аймагт бол одоо ийм байдал хараахан гараагүй байна. За гэвч одоо энэ албан тоотын дагуу цэцэрлэгүүдд бол энэ албан тоотой хөргүүлээд энэ тал дээр бол одоо анхаарч ажиллах ийм үүрэг чиглэлийг бол одоо бүх цэцэрлэгүүдтэй хөргүүлж байна. Мөн бид одоо бас энэ талаар энэ 16 оны ажлын төлөвлөгөөндөө бас одоо ажлын төлөвлөгөөнд тодорхой одоо ажил тусгаж одоо багшийн ёс зүйг дээшлүүлэх за хүүхдийн эрхэд одоо эрхийг хамгаалах чиглэлүүдээр бол тодорхой хэмжээний сургалтуудыг бол багшныхаа дунд эрхлэгчнэрийнхээ дунд бол зохион байгуулахар ингэж төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ёс зүйн зөрчил гаргасан гэвэл багш бол цэцэрлэгт ямар арга хэмжээ? За энд бол одоо яг энэ төрийн нарийн бичгийн даргын албан тоот дурдсанаар бол тийм одоо ёс зүйн алдаа гаргасан багшд бол хөдөлмөрийн одоо гэрээг цуцлах за мөн одоо багшийн ёс зүйтэй холбоотой багшийн ёс зүйн дүрэм байх энэ дүрмийг зөрчсөн одоо арга хэмжээнүүдийг авах. За бүр цаашлах юм бол одоо тухайн цэцэрлэгийн одоо сургууль эрхлэгч зөвшөөрлийг хүртэл одоо хүчнэгүү болох хүртэл одоо ийм арга хэмжээ авч энийг одоо энэ авахар анхааруулж энэ тал дээр бол одоо маш төрөвтэй томоохон ажлуудыг зохион байгуулж ажиллахыг бол энэ албан тоотд дурдсан байгаа. Тэгэхээр энэ хэрвээ ийм зөрчил гараад үнэхээр зөрчил нь одоо ийм баталгаа нотлохотоо ийм байдал нь ингээд тэр дүрмийн дагуу дүрм зөрчсөн гэдээ энэ тогтоогдох юм бол энэ албан тоот дурдсан арга хэмжээг бол одоо авч хэрэгжүүлэхээс өөр аргагүй. Манай аймгийн хувь цэцэрлэгийн баг насны хүүхдийн эрхэд халдсан мөн цэцэрлэгийн багш нарын ёс зүй бүлэл гаргасан тохиолдол харьцангуй бага байдаг байна. Цаашид цэцэрлэгийн багш нарын ёс зүйг дээшлүүлэх сургалтуудыг тогтмол явуулж байх нь зүйтэй юм а. Мэдээллийн хөтөлбөр тамд байгаа үзэгчдэд баярлалаа. Улс орнд болон орон нутагт болж өрс үйл явдлыг их хэлбрээр хүргэдэг ягч хинэ болон эхлэж байна. Анхаарлаа хандуулна.
Çınakın ona amıktan kukudu garıvudun kıl tısgıdı gümmasını gı. İkıt çoğdan cüsün nardokan bağısın bağla yamzın. Gü tığı yok çıgın. Gü teksin tarı ındırın amıgın gı. Hürgün darıgı gı hürgün yamırın batıgı bas hürgün biş bağla. Bağızı garıgı bağla yamzın. Gü acını ben çandımlar soydan tövüyen adakı. Hacı oda da Namırağanı kükte cücük toğısın bir şey var. En çandımda o da kumun erte doğdanısta çandımda sorguyla da zokan bağıla çavaz kükte ödün çandımda toğdan ödgedikin erte da bu cücükün çatır bağıla da delken sangıdık zokal çatakı Sergen Mikhalkov'un zokal vardım toğda gittikler cücük tavsın bir şey. Tadenin kükte toğla da sadı. Taksin şimdiler yavcıva teri bakıcık darık teri günü kutsun bol cana yandın. Taksin acını teri bak darıkınım zürkününe hakır çatmak çıkına. Teri darıkçın acını bu ışıklarına muhak çıktım gına da. Kukudu bak çaktan acını buru yumkacaka tolga da görün ki bu uduğuda teri duhalda teri güne sonra da bu ışıkanı uçtursun kımın gına teri. Tekrar teri darıkıya azıcık da gediyekten bolsun baba yandın. Te darıkı uhan orad boskava da acını. Tanrı yağmur gittiğim keçek hemen kankası hemen. Tır bu Mikhat Kobi türü sonduk zoka. Çiğ çamırın bədim gəd bu xatla boşuda dek. Tam bolcı gına. Tekad oda Tanrı'n bu vercihar orundun hutfarıq diyadın. Tır çakıdgan bura hayağa verci olduğum gəd acının. Tır tuğdan oraya toksun kuktu. Dik bütündüm tiyirgidat bütün balıksın baba yandın. Tiyemi kaptan kəl çıxana. Kuyun gına çacını. Bu teçhilik çoğuta aldı, ta cücük bu hınacını bazırvan teçhin. En deşken zuğun ayındırın orunda, toğduksun cücük izleme sağı. Bardım toğda gidip kükten oda teri, yok oda, ucu sanagin oda tödüm şöldüğü, sayakın bodukdum gidenin tedi uzar et çoruk teri seyrede bazırvan ağacını. Te yaktan teri tağdıktım teri. Kwa harin teyimin tağdıktım baba, tertin tekad, terkeri kodak çömeğe kakvas müze koyumda giney. Çömeğe teherin oda, huduğuna hana tuhak, Kuduğuna tokat bücüğün cücüğü okun teri oda vasıtırken sonkıdık çakalış. Teksin acını teri kuduğun ego da yakadı ta tavizdikon gıkına kencikine. Orada da hurdum var ondu kuyukudu acıga kere ondu çakad hançurun kuduğun ara teri ne sonra da danım kuduğun başı üçgen orçutsun ben cene çavaz. Tekad ondu keçin bayıl da yeni o suhtuna setki sana nüm tar ucu kek kovalıklar oda basım oldukon ben cene yancın teymem kaptan gel çıkana da üne hot demetik kvada tekad boğutu acıgine bazır o ne acını. Çan tığa yağıcık ne? Aaa çan yanı önünde yağın nama ikhtan bacanı gıcaşın açın açın beni. Orada akı çakıdığına ben günder mingin de ürgünem çıkart. Yeni haşam aşağır bayağıdaki Musa'nın hokaptı güne. Konum taptan gıcanı basın. Te çamur taptan. Kutarı ümsün asım ustu hokaptın güne kutarı ünün bozu. Ünün baba ümsün asım ustu da dakında da gerti verdik. O da yamırın bədiyen bazır vanı o dakı. Çasın masın o diyen çasın masın o dakı. Hakikı nam iret şuğdatını, iret avat şuğdakını sulda dokçuk adama yolcudun ne gıcana gider. Kı teçin taptan bolcu da bazır var. Kı kokşin o suğdanı zalı kumun bodu çarın bətkı. Teri de hakanı avat yolcaktır bodu iş. Mığı da gülge akı. Kı harin bir olsun bol cana gıcı bol cana da. Kı yeri tekat oda mengen de gürgen ökçe de hokasın salcak. Çevir çemçikir vaxtlar yavun sakın bakı oda sakın bışı karın oda. Toyum sen alsın toduğun ek çemçikir üsen samsın büsken ek çemçikirge doğrudu ürçesini kürtlü vardı şu vardır ben. Tire edime antik eti kampanyayı mim kecekim baba yancın temin kapitam kelçikana. Yine haru odin çatık odak hok egin ama kadirin odakın hükünür taraktırar tütka doğru odak değeresin tekste sakın badık canakin at etnir. Ova mi kacı dekilecek kapitam yine. Hattokçuduk kadirin haru yem yamurim ter oda temin edime antik eti kampanya bana gecesi. Koyun güne çeşini bolcu da, yigit emtinde tostayım kacaklar boldu o şeşini. Tane bastık tostayım kacana gine. Koyun güne yamur bol tutu tegit. Kodakı çeçirilgen kuyuktur hayadık. Kumsu utta da çadım öngöktük tiyim acıdı basıkı huvudu karçı gine.
Kütüter çi yaptım odan. O da kız eğer aşağı hadacak bir kapta yumdu basa öktü bu. Öktü ne terçil vardır ben. Kuğut hadasın kümle dodanam kum batıklar dodanam öngen ökeyim bacana. Kuğur sorgul bas gecene gine. Suma asiret. Ene hemgen tövası su çokulcağa dodak sorguldun soğuk atır. Yumen ezim şıklar odanam kuğutlu hadaca soğanım öngaptı gocana terçil sadin avkim gine. Ta kuğuttan bas ülgür yercogat. Odakı sorgul tez öbbalga zövkü mücudan. İkler oda ikmen göktükine, teçin sadin tegine vazır var neyeceğini. Koy ungu da çeşindi, taptan sakın son çıktım çeyi. Koy kaymet tıkkı da harin tegel kez çıkan edin, ünüm hoddim et tıkkı da, vazır var ünüm hoddim et tıkkı vazır var neyeceğini. Ça ça. Дарагийн мэдээ хүргэе. Улаан Амсумын засаг даргын тамийн газар бие тамир ресурстын газартаа хамтран сумын зам болон залуу бөхчүүдийн тойргийн барилдааныг энэ сарын 22-ноос 24 өдрүүдэд зохион байгуулах гэж байна. Энэ барилдаанд амжилт гаргасан бөхчүүдэд сумын цол олгож байгаагаараа онцлогт болох юм байна. Сумын зам болон залуу бөхчүүдийн цол олгох барилдааны тойргийн журмаар энэ сарын 22-ноос 24 өдрүүдэд зохион байгуулах гэж байна. Энэхүү барилдааныг Улаан Амсумын засаг даргын тамийн газар бие тамир ресурсын газартаа хамтран зохион байгуулж тодорхой амжилт гаргасан бөхчүүдэд сумын цол өгөх чансаатай барилдаан болох юм байна. Барилдааны бүртгэлийг 21-ний 9 цагаас бие тамир ресурсын газар дээр бүртгэж эхлэх бөгөөд бүртгүүлэгтээ мандатын 2000 төгрөг төлөх юм байна. Тойргийн бүхэн барилдааны хаалтын үйл ажиллагаа зориулсан нь Улсын аймгийн цолтой 64 бүхэн барилдааны мөн зохион байгуулахаар төлөвлөд байгаа юм байна. Улаан Амсумын засаг даргын тамгын газар, Улсын аймгийн бие тамир ресурс газар хамтран Улаан Амсумын сумын зам болон залуу хөгжлийн тойргийн барилдааныг зохион байгуулах гэж байна. Уг барилдаанд тойргийн журмаар явна. Тэгэд зохих бодол хангасан хүмүүс сумын зам болон сумын ачин цол болох юм аа. Барилдаан нэг сарын 22-ноос 24-ний хооронд явагдана. Аа бүр нээлт тий нийт сумуудаас сумдаас өгчөд ирэх юм. Тий. Гадны аймагаас өгч болно. Тэгээ заавраа мөн аймаг дотор л өгсөн байгаа. Тий. Тэмцээний хаалтын барилдаа гэж бас болно. 24-нд. Тэрэнд бол Улсын аймгийн цолт өгчөөс барилдана. Тий. 64 хүн барилдана. Бүртгэл 21-ний 9 цагаас Винтерс спортын газар дээр бүртгэнэ. Тийм, мандат 2000 төгрөг. Барилдаанд оролцох хүссэн сумын занаас дойш цолтой бүх хүмүүст энэ барилдаа нээлттэй болох юм. Барилдаанд оролцож байгаа бүхчүүд үндэсний бүхний өмсгөл малгайтай байх шаардлагатайг зохион байгуулагчдын зүгээс анхааруулж байгаа юм. Дараагийн мэдээ хүргэе. 7 хоногийн урдчилсан мэдээгээр эхний ахс манай аймгийн нийт нутгаар цас орон шуурч хүүтрэх төлөвтэй байна. Энэ сард дуустал хүүтний ирж хэвэн байх бөгөөд 23-наас 26-ны хооронд хүүтний ирж баг зэрэг сулрах юм байна. Өнөөдрийн байдлаар манай аймгийн нийт нутгаар 1-20 см зузаан цасан мөрхөл тогтсон ба хамгийн их нь Улаангом, Төрөс сумд цасны зузаан 20 см, Давс сумд 19 см, Малчин сумд 16 см, Баруун Туран, Сагал, Өндөр Хангай, Хирос сумуд 15 см зузаантай байна. Цаашид 19-20 нутгийн хойд хэсгээр, 21 нутгийн зүүн хэсгээр, 24-өөс 25 зарим газраар баг зэргийн цас ор салих нутгийн өмнөд хэсгээр 10-12 м/сек хүрч зөөлөн цасан шуурх шуурх төлөвтэй байна. 18-22-нд хүүтнэр чангарч уснор болон тисгоолын дэгэр шөндөө 41-46 градус хүрч өдөртөө 29-34 градус, бусад нутгаар шөндөө 28-33 градус өдөртөө 21-26 градус хүйтэн байна. За өнгөрсөн 7 хоногийн сүүлээр буюу одоо 15-16-ны өдрүүдээр одоо манай аймгийг одоо айрын процесс өнгөрлөө. За энэхүү процессор одоо бихих бүх энэхүү процесс одоо бүх нийт нутгийг хамарсан бөгөөд одоо 0-4 мм тунц одоо нийт нутгаар орсон байгаа. За хамгийн ихэн Төргөн сумд 4 мм тундас та хэрэгс 3 мм а зүүн гов улаан гом өмнө говь тийсэн малчин сумын нутгаар одоо 2-2.2 мм тунц орсон. За одоо салхины хувьд одоо харьцангуй тогтсон байсан ба 15-16-ны өдрүүдэд өндөр ангаа үлгий наран болох сумын нутгаар 7-9 м/сек. За бусад хугацаанд нийт нутгаар 0-5 м/сек одоо салхитай байлаа. Цасан бүрхүүлийн хувьд одоо өглөө 7 цагийн мэдээгээр одоо нийт нутгаар 1-20 см цастай буюу одоо саяны орсон цасаар 1-3 см цас одоо бүх сумдад нэмэгдсэн байгаа. За Улаангом, Төргөн сумд 20 см цасан бүрхүүлтэй.
давс 19 см. Малчин баруун зүүн сагал өндөр ханга. Хирос сумын нутгаар 15 см цасан мөрхөл тогтсон байна. За 15-аас хөтний ирч одоо ирс чангарч уснуур болон тис холын хөндөгөр шөндө 35-аас 42 градус өдөртөө 26-аас 33 градус. За бус нутгаар шөндө 28-аас 36 өдөртөө 23-аас 28 градус хүрч одоо хөтний ирч чангарсан байгаа. За цаашид 19-наас 20-д нутгийн хойд хэсгээр 21-нд нутгийн зүүн хэсгээр 24-наас 25-нд одоо зарим газраар баг зэргийн цас орж одоо салхи нутгийн өмнө зэгээр 10-12 м/сек хүрч зөөлөн цасан шуурх шуурх төлөвтэй байгаа. За ойрын хугацаанд буюу одоо 18-наас 22-ны өдрүүдэд энэ хөөтөн маань хадгалагдана. Одоо өөрөөр хэлбэл хөөтний ирч чанга хээрэ байна гэсэн. За уснуур болон тис холын хөндөгөр 41-с 46 градус шөндөө өдөртөө 29-с 34 градус бус нутгаар шөндөө 30-аас 35 өдөртөө 23-аас 28 градус хөвтөн байна. Ойрын хугацаанд хөвтөн байна гэсэн. За цаашид 23-наас нийт нутгаар хөвтний ирч одоо ялангуяа баг зэрэг дулаарх төлөвтэй байна. За эргээд 26-наас хөвтний ирч одоо эргээч ирс чангарна. За энэхүү одоо өдрүүдэд хол ойр тээвэрт явж байгаа жолооч ард иргэд маань одоо дулаан хувцлах, бензин шатахууныхаа нөөцтэй явах, техникийнхаа бүрэн бүтэн байдлыг одоо сайтар хангах явахыг одоо манай албаны зүгээс онцгой анхааруулж байна. Эсэр дуусах хүүтний ирч чанга байх бөгөө цагуурын өрсөлдөлийн мэдээллийг цагаалтлгүй хүргэж жахална. Хэсэг рекламын сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөр үргэлжлэх хүлээвч үснэ.